үзэгчтэй та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. Ярих өнцөг манай нэвтрүүлгийн ээлж дугаар үгээр эхэлж байна. Бид энэ удаа Монгол Ардын намын 31-р их хурлын тухай ярилцахаар зочноо урьж ирүүллээ. Би ингээд зочноо танилцуулъя. Ноён Үлзий Наран Монгол Ардын намын 31-р их хурлын төлөөлөгч мөн баг хурлын гишүүн ийм ирхэн байна. Бидний урилга хүлээж авч манай студид ирсэн танд баярлалаа. За өглөөний мэнд төргий тэгээд та бүхнийг бас урьсанд маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд би зүгээр нэг товч удирдгал хэлэхэд мэдээж энэ их хурлд бол 2255 гишүүн оролцсон гэж байгаа юм. Төлөөлөгч тийм ээ. Тэгээд тэр хүн болгон мэдээж өөрийнхөө одоо санал дүгнэлттэй бутсан байх. Би бол одоо энэ Үлзий Наран төлөөлөгчийн хувийнх нь үзэл бодлыг одоо сонсох гэж мэдээж тэр 2255 төлөөлөгч нэг үзэл бодолтой нэг одоо тийм сэтгэл ханамжтай ч гэсэн юм уу буцааг л байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол зөвхөн хувь төлөөлөгчийн үзэл бодол юм аа түүний одоо сэтгэл юм аа гэдгийг манай үзэгчид бас зөвөр хүлээн аваарай гэсэн юм удирдгал хэлье. За тэгээд би зочноо та бүхэндээ эхлээд тавьж танилцуулъя. За Үлзий Наран уул уурхай мэрэгчсэн эдийн засагч мэрэгжилтэй инженер эдийн засагч. Инженер эдийн засагч мэрэгжилтэй. Одоо бол Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга ийм албан тушаалтай. За Монгол Ардын намын сүүлийн 4 их хурлын төлөөлөгчөөр сонгогдож байсан. За намын дүрмийг шинжилэн найруулах ажлын хэсэгт 3 удаа гишүүнээр одоо ажилласан ийм одоо ман намдаач ийм итгэвтэй ийм залуу гишүүн Доороосоо шүү. Доороосоо тий гишүүн юм байна гэж ингэж манай гишүүд үзэгчд маань та бүхэн ойлгоорой. За мөн Үлзий Наран инженер бол 2016-аас 21 онд бол Эрдэнэс тавталгай компани нөгөө Түүзийн хараат бас 2 гишүүн байдаг үлээ те. Үгүй. 9-өөс 11 нөгөө ямар үедээс шалтгаалаад. Тийм 9-өөс 11. Хараат гишүүд за түүний нэг 30-аас доошгүй хувь нэтгэлээд хойлоороо хараат бос байдаг тийм. За тэр гишүүнээр ажиллаж исэн ийм эрхэм байгаа. За энэ үед ажиллаж байхдаа бас манай нэвтрүүлгээр ороод одоо анх удаа гэх юм уу энэ Эрдэнэс таван толгойд болохгүй байгаа асуудлуудыг энэ залуу юм жоохон биетэй залуу анх гаргаж ярих үнцэг нэвтрүүлгээр анх гаргаж ярьж исэн шүү зүгээр тэр үед энэ манай дарга нар ч гэдэг юм уу тэр нэвтрүүлэг үзээд энэ хүний ярьсан мөрөөр арга хэмжээ авсан болвол бас өдөөгийн ийм байдалд энэ компани маань хүрээч чөлөөгөө гэсэн би бодолтой явдсан шүү. Тий. За иймэрхүү зочин байна манайх. За ингээ хоёлаа асуулт хариултанд орё. За энэ 2255 төлөөлөгчийг одоо анхан шатнаас ямар шалгуураар сонгосон юм бэ? За энэ шалгуур бол маш ойлгомжтой байдаг. Тэр анхан шатны нэгжийн жирийн гишүүд дэмжигчдийн бас нэр заалнаасаа нэр дэвшээд за ингээд тэнцэнээс олонхын санал авсан хүмүүс нь дүрмээрээ сонгогддог. За энэ удаагийн манай журам бол бас нэлээд өндөр шаардлагатай журам байсан. Нэг эмэгтэй, нэг эрэгтэй заавал сонгох 50-50 ерөөсөө. Эмэгтэйчүүдийн оролцоог бас нэлээд өндөр хангаж өгдөг. Ийм шаардлага тавьсан учраас нэг эрэгтэй, нэг эмэгтэй их хурлын бол сонгогдож явсан байж байгаа. За ингээд их хурл маань эхэллээ. За та бүхэн ч уг нь 2 өдөр хуралдах одоо анхны тийм зохицуулалттай байсан, төлөвлөгөөтэй байсан. Гэсэн боловч 4 өдөр хуралдлаа. Нэлийн чулуун асуудлыг нухацтай хэлцэх шиг боллоо. За тэгээ хоёлаа одоо нөгөө хурлынхаа явцын талаараас би танаас асууя. За эхний өдрийн хуралдаан дээр мэдээж улс төрийн илтгэлүүд явсан их олон дарга нар илтгэл тавинлээ. За зүгээр би нэг юмыг надад хувь хүний хувьд сонирн байсан шиг юу гэхээр ингэж байгаа юм. Оюун эрдэнэ дарга, амар баясгалан дарга хоёрыг ингэж үг хэлэхээр одоо илтгэлээ тавихаар эндэр дээр гарахад заал бол алга ташин бүгд одоо нижигнүүлэн ташин хүлээж авлаа гэж байгаа юм.
Тэгэхээр зарим нэг хүний тэнд байсан ч юм уу байгаагүй ч мэдэхгүй сошиал дээр юу гэсэн гэхээр за миний л ойрд байсан хүмүүс тэр нэжигнүүлээгүй шүү. Миний ойрд байсан хүн 30% халахд очсон байх гэж видео үзүүлж байгаа юм. Зөв би энэгээр юу яах гэсэн гэхээр энэ хоёр хүний ийм нэр төр одоо юу маань энэ их олон үйл явдлын дараа энэ намын гишүүдийн дунд ямар байсан бол гэдэг үднээс би танаас энийг асууж байгаа шүү. За маш хүндэтгэлтэй хүлээж авсан үнэн. За. Илтгэлээ танилцуулсан. Илтгэлд бол өнгөрсөн хугацаанд болсон улс төр нийгэм эдийн засгийн амжилтууд, ололтууд, залдуу нотод дутагдaltaй бүхэн энэ дарга нар маань бас тайлагнж ярьсан байж байгаа. Тэгээд энэ утгаараа тэр энэ өнгөрсөн хугацаанд гаргасан үр дүнгүүдэд би тэр тухайн намын их хурлд оролцсон гишүүд маань баяр хүргэж алга ташлаа гэж харсан. Тэр хувь хүнийхэн талаас одоо энэ хоёр ч аль аль нь л одоо бахан хил амд орчлоо ч нэгэн төрөөр ялагчаар татгчлаа. Тэгээд тэр талаар одоо хувь хүнийхэн талаар бол ямар бодолтой байх шиг байна одоо тэр хурлын гишүүд маань. Гишүүд төлөөлөгч нар маань. Ер нь бол намын гишүүд бол үндсэндээ бол нэг хоёр төрлийн яг голоороо хоёр угцсан гэж хэлэхгүй. Ямар ч байсан тал нь итгэж байна. Тал нь энэ итгэхгүй байна. Одоо жишээ нь би бол уул уурхайн салбарын тэр дотроо нүүрсний салбар дотор ажиллаж исэн бол би тэр бортыг гэж уурхайн асуудал, нүүрсний чанарын асуудлыг ямар хүндрэлтэй вэ гэдгийг мэдчихэж байгаа. Тэгэхээр одоо гадуур явж байгаа за B хоёр гишүүний ярьж байгаа тэр когчих нүүрсний үнээр тэр бортыгийн нүүрсний үнийг ингэж ард түмэнд тайлбарлаж байгаа. Энэ бол энэ тохиолдолд бол битгэхгүй. Зүгээр тэр гэрээ хилцлийг чухам яажсэн. Би тэр нөгөө яг тэр нарийн процессыг мэдгүй болохоор аль нөгөө миний нүүрсний чанарын хувьд бол чанар болон нүүрсний үнийн хувьд бол бортыгийн нүүрс бол маш хүнд нөхцөлтэй сул когч нүүрс байгаад байдаг. Б хоёр гишүүний ярьж байгаагаар бол ярьж байгаа нөхцөл нь бол сайн чанарын когч нүүрсний үн байгаад байдаг. Тийм. Тэгэхээр энэ тохиолдолд би бас ингээд эргэлзэж байгаа. За мэдхгүй энэ нүүрсний чанар, нүүрсний зах зээл гэж мэдхгүй хүмүүсийн хувьд бол бас энэ магадгүй хулгайч гэх юм уу тийм ээ эсвэл хулгай биш гэх юм уу иймэрхүү байдлаар хандж байгаа. Тэгэхээр миний хувьд бол нөхцөл байдыг бүгдийг ингэж цогцоор нь ойлгож ийж судалж ийж энд одоо дүгнэлт хийх нь зөв болов уу гэж харж байгаа юм. Тэгэхээр үндсэндээ бол бас зааланд энэ нүүрсний бортэгтэй холбоотой энэ хулгай хэрэгүүд ч гэх юм уу тийм ээ байсан байгаагүй гэсэн тийм хандлагууд бол байсан тийм. За тэгээд энд би бас нэг сошиалаас нэг хүний нэг постыг би өрч уншаад сонирхсон. Гэхдээ энэ хүн яг тэр их хурл байсан юм уу би мэдэхгүй ингэж байгаа юм тийм ээ. Их олон хүн одоо үг хэлж яалаа гэж байгаа юм. Тэгээд энэ олон хүнээс авилга хулгай шударгаас ярьсан ганц ч юм гарсангүй. Шүглүүлэгч сайд Б хоёрыг намдаа эргүүлж авах нь бүү хэл дурссан ч үгүй. Ерөөсөө л эв нэгдэл ярьсаар өндөрлөв. Лавж үе хэлснээр хотын төвийн ресторануудад шүнжин гэдэс тархиа дүүргүүлжээ. Намын дарга ерөнхий сайд байна гэдэг дүрм угаасаа байсан ч дахин сануул дахин тусгуулав. Зандан шатар энэ хоёрын авилга хулгайтай их тэмцлийг 2225 хүнээс нэгэн ч дэмжсэнгүй харин ч эв нэгдлийг боснуулсан гэж ад цаа үзэгдлээ гэж байгаа юм. За одоо энэ дээр би таны тайлбарыг тэр хурал дотор маш олон хүмүүс тэр хурал яагаад 3 өдөр болсон юм? 2 өдөр болох ч хурал яагаад 3 өдөр болсон? Яг тэгвэл маш нээлттэй хэлий гэсэн хүн болгон босч саналаа хэлсэн. За тэрэн дээр энэ хулгай байгаа бол хулгайтайгаа тэмц хулгай байхгүй битүү хүмүүсийг хилмигдүүл яг бодит юм одоо кейсэн дээр нь яа тийм ээ ингэж хүмүүс үгээ хэлсэн. За хоёрдугаарт түрүүн хэлж гин энэ дээр одоо хүмүүсийг одоо ингээ хайрцаглаад ингэсэн юм шиг юм болоогүй. Их хурал эхлэхэд Монгол Ардын намын 31 дэх их хурлыг улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн дарга Бачааргал гэж хүн удирдсан. За удирдаад эхлээд эхний санал асуудал санал хэлэлт ингээ явж байхад бол нийслэлийн дарга Нямбатар дарга гарч ирсний дараа бол нийслэлийн нэрээ өгсөн байсан хүмүүсийн яриулаагүй. За энэ үед бол миний бие гараад энэ бол феодалын нам биш. Та нар бүр империалист нам болох гэж байна. Тэгэхээр энэ хүмүүсийн чөлөөтэй үг хэлэх, энэ Монгол Ардын намын дотоод ардчлалыг хангах, тэгээ энэ 100 жилийн түүхтэй намын хурлыг битгий ингэж
бузралж хутаанд оромжлоорой гэж хэлсэн, шаардсан. За энэний дараа бол бүх үг хэл бодлоо хэлий гэсэн хүмүүс бүгд гарч хэлсэн байж. Хурал бол өмнөх шигэ хэлий гэсэн бүх үгээ хэлсэн. За тэгж хүний дуу хоолойг боогоод эсвэл ингээд захиалгатай юм шиг зөвхөн нэг талд нь орж ярьсан юм бол байхгүйсэн. Ингэж энийг бицэн үнийг би мэдэхгүй. Тэгвэл ингэж хотлоо бас ярьж болохгүй. За тэгвэл ямар ч байсан одоо энэ Зандан Шатар энэ хоёр гэж хоёр хүний одоо манай хоёр ерөнхий сайд хийж байгаа хоёр хүний энэ хулгайтай хийж байгаа тэмцлийг бол бас дэмжигдсэн бас тийм үг яриа хэл болсон юм байна тийм. Би ч хэлсэн. Хэлсэн. За. Ер нь бол хулгай хийгээгүй бол битгий хүнийг гүтэг. Хулгай хийсэн бол тэр хүнийг битгий авар тэтг гэж хэлсэн. За. Ерөөсө өнгөрсөн хугацаанд энэ намын хяналтын ерөнхий хороо бас хэтэрхий зөөдөн ажиллаа шүү. Тэр хүн битгий хэлмэгдүүлээ. Эсвэл хулгай хийсэн багт битгий нуунд харагдуулаа. Яг тэр шүүхийн шийдвэрийн дагуу ингэж хяналтын ерөнхий хороо тэр намаас түтгэл зүүлэх энэ ажлаа хий гэдэг. Энэ шаардлагыг одоо тавьсан байж. Гэтэ энийг ганцхан би хэлээгүй. Маш олон хүмүүс. Яагаад 2 хоног болох ёстой хурал 3 хоног болсон гэвэл энэ бүх хүмүүс хэлийг сүгэ гарч хэлсэн төвшиж. Бүх нэрээ өгсөн улсууд бүгдийг хэлсэн тийм. Нэрээ өгөх нь битэл нэрээ өгөөгүй хүмүүс босч хэлсэн. Тий. Инхээр бүр маш нээлттэй болчихсон. За тэгвэл хоёулаа энэ дарга нарын тавьсан улс төрийн ихтгэл рүү орё гэж бодож байна. За эхнийх нь мэдээж одоо танаа хуучин намын дарга юу Эрдэнэ ерөнхий сайд асан. Энэ хүний ихтгэл дээр одоо тань хувь төлөөлөгчийн хувьд онцлог юу байв? Яаж одоо энэ заал хүлээж авав? За нэгдүгээрт Монгол улсын одоо хөгжилд урт хугацааны төлөвлөлт бол тийм шинжлэх ухааны түвшинд бол бас төдийлөн байгаагүй жоохон улс төрийн тухайн үедээ одоо пропаганда маягтай тийм байсан. За энэ Монгол улсын тэр 20 дэх хөтөлбөрийг бол бас онцолж ярьсан. За дээрэс нь өнгөрсөн хугацаанд Монгол ардын намын ялалтууд энэ талаар бол бас тодорхой юу бол ярьсан. Хүрээнд ярьсан. Энэ маань ч нөгөө бодит амьдрал дээр биелэгдсэн болохоор тэр заал бол бас алга ташлалтаар хүлээж авсан байх гэж харж байна. Онцлог одоо танд юу санагдж байна тэр илтгэлээс? За юу нөгөө макро түвшний том бүтээн байгуулалтуудын асуудлууд бас яригдсан. Нөгөө төмөр замын холбоолч гэдэг юм уу те? Тий, ер нь тий. Ер нь бол бидэрт энэ эдийн засгийн оюутан ерөнхий сайдын үед за энэ гаргасан том ингээд 5-6 төрлийн макро эдийн засгийн одоо нэг талдаа импортын валют урсгалыг гадагшин чиглэсэн валют урсгалыг дотроо үлдээх гэдэг юм уу. Ийшээ чиглэсэн энэ стратегийн бүтээн байгуулалтууд бол бас байсан. Тэгээд энд бол хүмүүс тэр төлөвлөлтийг гаргаж ирээд бас ажлуудыг эхлүүлсэнд бол хүмүүс тухайн их хурлын гишүүд бол бас нэлээд баярлж алгаад байсан. Тийм ээ. Би бас энэ оюун эрдэнэ даргын бол хийсэн олон одоо том ажлыг бол би бас хувь ирнийхээ хувьд үнэлж явдаг юм аа. Одоо тэр оюутлагын тэр бичний тэрбум долларын өрийг чиглээ тэглэлээ тийм ээ. Тэгээд тэр манай дотоодын нийт бүтээгдэхүүн 2 дахин нэмэгчлээ энэ хугацаанд. Тийм ээ. Ийм сайн талууд бий. Зүгээр тэрийг бол би бол одоо хүлэн зөвшөөрдөг. Тэр хүн бас дандаа хараараа байна ч гэж байх уу тийм. Олон юмнууд гэж байгаа. За тэр дотор өнгөрсөн хугацааны намын одоо илтгэл дурддаггүй нэг юм бол за намын их хурлаас нэг пропаганда маягтай нэг гарсан дарга болгоныг хэлсэн нэг юм бол энэ намын гишүүд дэмжиж жирийн ард иргэдтэйгээ ойртож ажиллах талаар ярьсан. Гэхдээ харамсалтай нь энэ бүх их хурал дээр ингэж яригддаг. Бид нар гишүүдтэйгээ ойртохгүй байна гэж ярьж байгаа юм уу те? Тий, ойрт яг хөө тийм шүүмжлэл гарч ирж байгаа хгүй юу? Тэгээ босчиж үгэлсэн хүмүүс ч гэсэн та нар жирийн гишүүд дэмжигчд тийм ээ. Эдэртэйгээ ард түмэнтэйгээ ойртсонгүй. Бид нар одоо нэг өсөндөө жоо хөндөрсөн байхгүй одоо их ажилтаа одоо намын байрлал ороод дарга нартайгаа уулзах бас тийм
амар байгаагүй. Одоо завгүй нэг л их завгүй тийм дарга нар гэдэг ч юм уу. Намын гişүүдээ нэг хагас жилдээ удирдах ажилтны зөвлөгөө ингээл нэг хагас жилдээ зохиодог гэсэн тэр уламжлал байхгүй болсон. Чи анхан шатны байгууллагын дарга нар чинь годомжинд ард иргэдэг харьцаал загнуулахтаа загнуулаад хэлэхдээ хэлээл ингээ явж байна. Энэ хүмүүсийн дуудлыг сонсох ийм механизм маань байсан механизм маань яг өнгөрсөн нэг 4-5 жил бол 30 дахь их хурлаас бол жоохон алсарсан юм л гэж бодож байгаа. Нэг удаа Нямбатар дарга миний хүсэлтээр бүх анхан шатны нэгжүүдээр ингэж явсан баг. Гэхдээ намын байгууллага намынхаа дарга гэдэг үгдсэн. Нийслэл хотынхон даргын хүрээнд бол өдөр тутмал бараг жилдээ 2 удаа бүх хор дүүргийн нийслэлийн бүх хорон дарга нартай уулзаад засаг дарга нарын шуурх байнга л хийдэг. Намын ажлын хувьд бол энэ дарга нар маань төдийлэн гэж нөгөө анхан шат руугаа хандаж ажиллагаа байсан талаар бол энэ их олон хүн гарч ярьсан, би ч ярьсан. Тэр үтэл энэ намын дүрмээс намын анхан шатны нэгжийн төлөөлөл 30-аас доошгүй байна гэж заалтыг аваад байгаа. Зөвхөн тохио ярина гэхэд. За тэгээд оюун эрдэнэ дарга маань юу яасан шүү дээ. Одоо их хурлд өөртөө ихтгэл үзүүлэх асуудлыг оруулаад ингээд ихтгэл үзүүлэхгүй өөр огцорцсон тийм ээ. Тэгэхээр тэр хүнд ямар нэгэн алдаа байсан юм байж өөрөө одоо над ийм алдаа байсан юм гэсэн ямар нэгэн алдаа хэлж гин үү тэр хүлийн зөвшөөрсөн энэ тийм байсан уу? Ихтгэл донд. За тийм юм бол байгаа тийм. Намайг хийсэн ажлынхаа талаар ярьсан. Хийсэн ажлынхаа талаар ярьсан уу тийм. За амар баясгалан дарга ихтгэлд бол би одоо хэлсээр ингэж бүтгэж байна гэдэг юм бол ярьсан тийм. За би тэрэн дээр нөгөө дүр байсан шүү дээ. Нөгөө зүгээр би ганцхан нөгөө өөрийнхөө салбарын өөртөө ойрхон болохоор бортегийн нүрс чинь коксчих нүрс үлээ, сул коксчих нүрс үлээ гэдгийг мэдж байгаа учраас тэр яриад байгаа жишээ нь бол бас хэлцсэн байх магадлал бас өндөртэй. Тий. Гэхдээ гэрээг бол хийх хэрэгтэй байсан уу? Гүйцэтгэх менежмент гэл бас байсан. Тий. Тэгэхээр бол юм хоёр талтай л байна. За тэрийн тэр хоёр шүтнийх нь шийдэх байх тийм ээ. Тий зөвөр тодорхойл мэдтэй тий. За тэгээд замдын шилтер дарга бас ихтгэл тавьсан. Тэн дээр одоо таны хувьд онцлог юу ишлэлүүд гэдэг юм уу юу байна дээр? За одоо мэдээж нийгэм эдийн засгийг тогтворжуулах одоо нөгөө бүх үеийн л дарга нарын ярьдаг нөгөө юу ярьсан. Гэхдээ бас нэлээд өндөр гаргалгаатай ярьсан. За хамгийн бас нэг онцлог бол нөгөө хулгай энэ төрд нүүрсэн хулгай авилгатай тэмцэнэ гэдэг юу бол маш тодорхой ярьсан. Тэгээд би энэ ажлаа нэлээд сайн явуулаасаа гэж бодож байгаа. Тийм ээ. Гэхдээ заалнаас бол тэр одоо хулгайтай тэмцэх замдын шатар даргын тэр үзлийг гэдэг юм уу дэмжих хэр байсан бэ? Гэхдээ мэдээж дэмжин шүү дээ. Монгол ардын олонхороо дэмжин тий. Тэгвэл бол бас заалнаас нөгөө үг хэлж байгаа хүмүүс дотор бол хулгайтай тэмцэлгүй яах вэ? Тэгвэл хилмигдүүлвэ. Өнгөрсөн хугацаанд бас хилмигдсэн хүмүүс бас байдаг шүү. Хэрэг хийчээд цухтаацсан хүн байдаг шүү гэж ингээд айл айл хэлж байгаа. За тэгээд намын даргын сонгуул эхэлсэн. За хоёр хүн нэр дэвшсэн. За учрал дарга мэдээж одоо нөгөө програма танилцуулсан тийм ээ. Энэ дээр одоо та бас л хов гишүүнийхөө танд одоо ямар тэр үний тэр дэвшүүлсэн зорилтууд нь танд илүү таалагдав. За энэ намын нэгдүгürt намын цахим системийг бид нар хэрэглээд ашиглаж байгаа. Ийм Монгол шиг ийм аппликейшн байдаг. За энийг улам хөгжүүлэх талаар E4 гэдэг ийм бас төслийг танилцуулсан. За хамгийн их тийм point ч гэх юм одоо юу гэдгийг төвлөрч төр ярьсан юу бол намын гишүүдтэйг ойрхон ажиллана. Жирийн намын гишүүдтэйг ойрхон ажиллана. Монгол ардын нам иргэдтэй эргэж очин чөлөө тийм өөрөө. Ерөөсөл зааланд байсан хүмүүс дарга нар жирийн гишүүд дэмжигчээс хол байна гэдэг агуулгыг ярьжсэн. Дарга нар ч тэрийг зөвшөөрсөн. Тэгээд тийм болохоор одоо эргэх холбоо улам илүү өндөрсөн. За хамгийн их яригдсан бас нэг зүйл бол намын баг хурлын гишүүд сонгогдчоод одоо тооноор орж ирсэн гишүүд бас гэж ярьдаг бид нар. Энэ тооноор оролтыг багасгах нь за анхан шат руугаа хандсан энэ юг үйл ажиллагаагаа эрчимжүүлнэ
гэж ярьсан байж байгаа. За мөн энэ намын нөгөө хандив, намын баг хурдын гишүүдийн төлбөр тооцоо, за түүнийг энэ ангаж шатны нэгжээр ажиллаж байгаа намын баг хурлын гишүүд ингээд дүүцүүлэх тэр боломжийг ер нь хуулиараа ч гэсэн гаргаад өгсөн юм бэл. Тэгэхээр энэ асуудлуудыг бас ярьсан байж байгаа. Тэгэхээр ер нь бол намын үйл ажиллагааг нэлээд төгөлдршүүлэх, за доошоогоо суулгаж өгөх тийм ээ хурж ирээд байгаа. Ийм тал дээр нэлээд анхаарч ажиллана гэсэн. За өөрийнх нь бас хэлсэн үгэн дээр одоо бол бас нэг ийм үе хооронд ингээ ялгаанууд гарч ирээд байгаа шүү тийм ээ. Нам дотроо. Тий, ер нь бол одоо 70-аад оны 80-аад оныхон 60-70-аад оныхон ч гэдэг юм уу. Эсвэл нэг 80 60 70-аад оныхон жинзэтийнхэн ч гэдэг юм уу тийм ээ. Иймэрхүү юм байгааг бид нэг ойртуулнаа. Ер нь Ахмад үе ингээ хүндэлдэг. Монгол Ардын нам бол энэ тэгээд Ахмад үе бол нэлээд хүндэлж ирдэг нам. Тэгэхээр бид нар бол тодорхой хэмжээнд Ахмадуудаа хүндэлдэг, үгийн сонсдог энэ уламжлалаа өшөө илүү ингэж төгөлдршүүлнэ. Хооронд нь сайн холбож өгч ажиллана гэдэг. Энэ юм бол хүмүүст бол маш их таалагдсан. Бид нар бол одоо яг хуу шинээр улс төрд орж байгаа залуучууд байж гин. Бид нар бол яг одоо нэг холбоос үе болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энтэд Ахмад үе энэ улс орныг бидэрт авчирч үлдээсэн үе. Энд чинь зөндөө алдаа ононоос гадна хийж өвтөөсөн юм их байна. Нөхцөл байдал энэс дор байж болох байсан гэдгийг л энэ залуучууд маань ойлгох хэрэгтэй. Тэгэхээр залуучууд маань нөхцөл байдал сайн байж болох байсан үнцгийг харж байгаа. Тэгээд энэ далайн түвшнээс дэш бид нар 2000 м-ийн өндөрт 2 улсын голд өвөлдөө хасах 40 зундаа нэмт 40 градусын хүүтэнд амьдардаг ийм маш хүнд нөхцөлд амьдардаг юм үндэстэн ингэж бас өдий зэрэгтэй авч үлдэнэ гэдэг бол бас тийм амар ажил биш. Энэ ажлыг бол бид нар залуучуудад ойлгуулах шаардлагатай байна. За учир даргын тэр програм дотор одоо за мэдээж намынхаа дотоод асуудлыг их ярьсан байх. Улс орны талаар эдийн засаг одоо улс төрч гэдэг юм уу тийм гарсан уу? Гарсан ер нь бол төр засгийн доктортой байлгах тал дээр анхаарч ажиллана гэдгийг л хэлдэг. Ер нь намын гишүүдч тэр одоо би жирийн ард иргэдийн дуу хоолой болоод явж байгаа хүний хувьд ч тэр орон нутгад амьдардаг одоо төлөөлөгчийн хувьд ч тэр иргэд бол хамгийн гол нь доктортой байдлыг л хүсэж байгаа. Бидраас хэрүүл маргааныг ерөөс өсөхгүй байгаа. Бас их өндөр цалин харамж одоо юу гэдгийг хангамж халамж бол төсөхгүй байгаа шүү дээ. Чинь ерөөсө юм доктортой байгаасаа юм ойлгомжтой байгаасаа ард иргэдчүүд чинь хөрөнгө оруулагч дотоодын хөрөнгө оруулагчид чинь гадаадын хөрөнгө оруулагч. Тэгээ энийг л ярьсан. Энэ маш энэ Монголын төр засаг маш ойлгомжтой доктортой байлгах тал дээр анхаарч ажиллана. Засгийн газар доктортой байна. Улсын гурал доктортой байна. Энэ улсын гурал доторх энэ талцал хуваагдлыг арилгана гэдэг асуудлыг, нам доторх талцал хуваагдлыг арилгаж холбож ажиллана гэдэг асуудлыг онцгойлж ирсэн. Тэгээд тэр шинэ дарга сонгогдоод ингээд танай одоо нөгөө хуучин дарга нар чи бүгдөө гар гараа барилцаад ингээд тэр бол одоо ер нь хурал болгон тий намыг хурал болгон дээр л гэж байна. Би нөгөө бас түрүү ярьж байгаа. Намыг хурал болгон дээр л дотоод юу доод чаттага ойрхон ажиллана л гэдгийг. Би тэрийг одоо сүулдэ би бүх баг хурал дээр гарч үг гэлдэг юм багхгүй. Яг тэгвэл би ч нөгөө гişүүд дэмжигчдэг ойрхон ажилдаг. Өөрөө бас гişүүд дэмжигчдэг групп гэдэр гээд сошиал суугаар ойрхон байдаг. Сүүлийнх дээр би гарч үг хэлсэн. Дарга нар их гайхчихлээ. Тэгээ одоо тэр удирдахцсан үйл бол нэлээд гайгүй бүрэлдэхүүн томилогдсон болохоор бас одоо таалагдсан. Ганц хоёр хүнийг эс тооцвол. Тий. За тэгээд энэ дээр очрол цайд энэ намын дараагаар сонгогдоод ингээд нэг хэлсэн үгийг би нэг жоох ишилж юм дээр. Тэгээ за ингэж учрал те намын дөрөнд намын дарга ерөнхий сайд заавал байна гэсэн ойлголт байхгүй. Өнөөдрийн дэлхийн нийтийн дэг жайг өөрчлөгдөх зэрэг гадаад хүчин зүйлээс гадна улс орны нөхцөл байдлаас улбаалan засгийн газрыг доктортой байдлыг чухалчилнаа. Улс төрийн нам хэндээ хизээ хэрхэн улс төрийн дэмжлэг үзүүлэх хэсгээ дотоодоо шийдээд явна гэж ингэж хэлсэн байлээ. Тэгээд энэ дагуу ч гэсэн бас нөгөө одоо их хурлаас нь тогтоол гаргаж өгсөн юм байна шүү дээ, тий. Засгийн газрыг доктортой ажилуулах чиглэл гэдгийг одоо баг хуралдаа болон үндэсний удирдах зөвлөлдөө өгсөн тийм тогтоолыг баталсан юм байна. Яг протоколд оруулаад явсан. За протокол оруулаад явуулсан байна, тий. За тэрийг уучлаарай. Тэрийг одоо батлна гэдэг ч олонхороо баталсан тийм үү?
тийм. Тэр гар өргөх процесс над сонирн байна л да. Тэр та нар чи илүү одоо албан ёсны бичиг баримтаа багтлахын тулд тэнд бол гар өргүүлж явсан юм уу? Ямар журмаар явсан? Зөв миний асуух гэдэг нь энэ протоколыг батлахад олонх нь одоо байв уу? Дийлэнх олонх нь байв уу гэдэг нь миний хувь хүн сонирхон байгаа. Ер нь бол дийлэнх олонх байсан гэж харж байгаа. Яг гэвэл нөгөө татгалцсан дүтгэлцсэн гишүүд гараа өргөнө үү гэж асууж байгаа ш тийм ээ. Тэгэхээр бүгд л гар өргөж яаж байгаа. За угаасаа нөгөө намуудын Монгол улсын хуулиараач тэр за намын дүрмээрээч тэр бид нар бол нөгөө сонгуулийн ажлыг бол далдаар хийн. За бусад ингээд зарчмын шин чанартай тийм асуулт саналуудыг бол бид нар ийлэр санал ургаа явуулдаг гэж байгаа. Тэгээд та юу гэж хэлээ? Тийм хариулт. Тэр ерөнхий сайдын намын дарга ерөнхий сайд байх ёстой гэж үг Монгол Ардын намын дүрмэд ч байхгүй. Байхгүй юм байна. Монгол Ардын намын дүрмэд намын дарга ерөнхий сайдад нэр дэвшиж болно гэсэн. Тэр намаа сонгуульд ялуулсан бол тийм. Юу намын дарга ерөнхий сайдад нэр дэвшиж шүү. Нэр дэвшиж болно. Болно гэдэг нь байх ёстой гэсэн үг шүү. Байх ёстой гэсэн үг. Тэр заалтыг л хэлсэн байлээ. Тийм. Зүгээр энэ дээр би зүгээр яг хувь иргэнийхээ хувьд энэ тогтоол гэдэг юм одоо таны хэлснээр дээр протокол оруулсан нь бол их том амжилт байсан байхаа гэж. Жишээлбэл би одоо энэ засгийн газрыг их хувийн хувьд маш их дэмжиж байгаа юм. Тэгэхээр одоо энэ хулгайтай тэмцлийг үл эхлүүлж байна. Айхгүй байна тийм ээ. Тэгэхээр энэ засгийн газрын доктортой байгаасаа гэдэг ингэж их хүсэлтэй байгаад тэрийг дэмжиж их хурлаасан ч гэсэн ингэж протокол оруулж яаж өгсөн байна. Би зүгээр нэг юмнаас эмзэглээд хэлсэн. Энэ их хурлчаа одоо ингээд нэг дөрөвний нэгэн гишүүн гар үсэх зургатал одоо нөгөө нэг ерөнхий сайдыг огцруулах юуч их хурл руу ороод хилцдэг юм байгаа шүү дээ тийм. Тэгэхээр ирэхгүй шингэж их хурлаас нь тогтоол гаргаад өгчөөд байхад тэнд сууж байгаа танаа намын гишүүд бол ирэхгүй ш тийм үйлдэл хийхгүй л үдээ. Юу баг хурлоо? Их хурлаас намын их хурлаас үстэй тий. Тийм намын их хурлаас баг хурл руу байхгүй юу? Намын хурлаас баг хурл руу чиглэг нь. Тэгэхээр баг хурл бол тэр гаргасан чиглэлийн хүрээнд л ажиллана гэсэн үг. Тийм ээ тийм. Тэгэхдээ одоо нөгөө ерөнхий сайдыг л бүх огцруулцаасаа л гэж би одоо энд санаа зовоод байгаа байхгүй юу? Тэгэхээр миний асуудал юу гэхээр нэгэн тэндээ их хурлаас нь протокол гаргаад өгсөн имийг танаа намын их хурл сууж байгаа гишүүд эсэргүүцээд ч гэдэм үү энэ зандан шатар нөхөр болохгүй байна гэд өргөд гаргаад явахгүй үстэй л гэж би тэрийг нөгөө яг хувь улсын хурлын гишүүн яг яаж ажиллахыг л мэдэхгүй. Гэхдээ чи намынхаа дөрмийнхээ эсрэг хурлынхаа эсрэг болох гэдэг шүү дээ. Ер нь бол тийм болов тийм ээ. За юун дээр би бас энэ дээр анханасаа ийм байр суурьтай байсан. Намын дарга нь ерөнхий сайд байдаг нэг дэлхийн жишг гэж яриад байгаа. Тийм ярьдیں۔ Энэ бол яг судаад үзэх юм бол нэг одоо Бритиш гаралтай, Англи гаралтай, одоо United Kingdom гэж ярьдэн шүү дээ тийм. Англи одоо колони байсан ийм одоо Канада, Австрали, одоо Шинэ Зеланд, за одоо Европ орноос нэг 2 3 орн байгаа. За Азиас бол Япон, Солонгос гэдэг. Энэ нэг 15 6 орны хүрээнд л явагдаж байгаа юм процесс аахгүй юу. Гэхдээ энэ нь бид нар гадныхныг хуулахдаа Монгол улсад хэрэгжих тэ нутагшиж болох үзмээ хуулах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр манай Монголд бол одоо үндэсний төлөвшил одоо улс төрийн төлөвшил нь арай өөр л болчих. Бид нар ерөнхий сайдын албыг мөнгөн урсгал гэж хараад байгаа байхгүй. Тэгээ мөнгө ерөнхий сайд захиран зарцуулдаг. Тэгээ шууд одоо төсвийн захирагч ч юм уу. Тэгээ энэ утгаараа хараад ерөнхий сайдад хүрэх нэг шат нь одоо намын дарга гэдээ харчдаг ч юм уу. Энэс болоод саяны ингээ үйл ойлголцол ийм бодлонтой тийм ахуй орчин сүүлдээ ерөнхий сайдын төлөөх зодон ч юм уу намын даргын төлөөх өрсөлдөөн ч юм уу тийм ээ сүүлдээ нь улс орны даяар дамжсан хямрал ч юм уу гэхэд иймэрхүү байдалтай болж ин тэгэхээр би анханасаа энэ намын их хуралд бол гаргаж авсан зарчим нь Монгол Ардын намын дүрмээс энэ ерөнхий сайдад нэр дэвшиж болно гэдэг энэ залтыг авч хаяач гэж явсан. Тэгтээ сая бол тэр залт бол хэвэр үлдсэн зүгээр байж болно гэж байгаа учраас тийм ээ заавал ёстой гэсэн үг шүү дээ байхгүй юм чинь тий. За ингээд хоёлаа нэг одоо ихний хэсгээ ч гэдэг нь дуусах. Одоо ёстой нэг дөрмийн шинжилгээ рүү орё хоёлаа тий. За өөрөө энэ дөрмийн шинжилэх ажлын хэсэгт бас орж ажилласан. Сүүлийнхэд нь орж ажиллаагүй. Сүүлийнхэд нь орж ажилласан. Сүүлийнхэд нь дандаа дарга нар орж ажилласнараа миний эдүүцлийг бас төрүүлсэн. Тий.
Тэгээд тэр юун дээр за тэгээд одоо ямар заалтууд яаж өөрчлөгдөв одоо өөрийн чинь бодлоор тийм ээ чухал ямар заалт нь орсонгүйч гэдэг юм уу танд хувийн ямар бодлоо? За миний ингээд нөгөө хувь хүний одоо намынхаа итгэл үнэмшилд одоо ханддаг хамгийн гол юм байсан 27 28 дугаар их хурл 8 жил дараалаад 30 дугаар их хурл гэдэг. Ингээд Монгол Ардын намын жирийн гишүүд дэмжигчдийн төлөөлөл Монгол Ардын нам удирдах дээд байгууллагад одоо дуу хоолойг хүрч явах хэрэгтэй гэдэг үднээсээ 30 хүртэл хувь дараа нь 30-аас доошгүй хувь нь намын жирийн гишүүд дэмжигчдийн төлөөлөл анх шатны төлөөлөл байна гэдэг ийм залт байсныг сая байхгүй болгоод ороод ирж байгаа байхгүй. 31 дэх хурлаар саяын хурлаар 31 дэх хурлаар. Тэгээ эн чинь юу гэсэн үг вэ? Чинь Монгол Ард ганцхан ийм залттай нам баг шүү дээ. Жирийн гишүүд ард иргэдийн дуу хоолой байна гэдэг залттай ганцхан ардчилсан дүрмтэй нам байсан баггүй Монгол. Гэтэл ерөөсөн Монгол улсад нэг ч тийм ардсан дүрмтэй нам байхгүй болох үйлдэлийг хийхийг оролцсон дүрмэн ажлээсэн. За энэ утгаараа бол би нэлийн хүчтэй эсэргүүцэж жирийн гишүүд дэмжигчдийн дуу хоолойг оруулах залтыг буцаж оруул гэж заалнаас тэмцээр хагаад ингээд оруулсан бүгд одоо хадагдаж Алуунбаяр хүргэж байгаа тийм хүлээж авсан. Өста заалаараа хадагдчихсан шүү энэ дээр. Тийм өөрөө чинь тэр сошиал хуудсыг харсан тэгээд өөрөө тэгсэн л байлаа ингээд бидний нөгөө үг хэлэх хэрэг нэрээ өгсөн улсуудыг хилүүлээгүй учраас би нөгөө хассан байсан учраас гэх. Тэг хассан байсан учраас юун дээр би сошиал дээр бүр бүгдийн нэрийг зааж өгч пост авчиж тэр үг хэлэх хэрэгээ нээлгэж авсан гэдэг. Намын дараагад нэр дэвшигч учрал гишүүнийг таагалсан. Нам үед юу хурал удаж байгаа бям цогт гишүүнийг таагалсан. Бям цогт гишүүн ч бас нарийн бичгийн дарагчлуу нөгөө Бачааргал дарга хоос үзнэс тийм. Нөгөө Бачааргал хурал удажсан Бачааргал даргатай би сошиал найз биш учраас бям цогт даргаыг барьж аваад яаж байгаа. За тэгээд дөрмийн хяналтын ерөнхий орон дарга Баярбаатар дарга энэ гурыг л таагалж байгаа л ер нь сошиалаар нэлээ явсан. Тэгжиж нэг сошиалтайгаа бас авсарлаа шүү дээ бүр. Ард түмэнтэйгээ авсарлаа гэж ойлгож байна. Тэгээд 2200 дээр нэмэх нь ард түмэн тэгжиж энэ заалт үлдсэн болов уу гэж харж байгаа. За дөрмөнд бас нэг гарсан өөрчлөлтүүд бол намуудын тухай хууль юу улс төрийн намын тухай хуулийн өөрчлөлтүүд байж байгаа. Тэгээд энэ өөрчлөлтүүд бол нэг бүрчлэн гэж тусч оруулсан багч байгаа. Тийм. Улс төрийн намын тухай хууль энэ 25 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн явж байгаа юм байлээ шүү дээ тий. Тэрэнд гол нь нөгөө юуг нийцүүлэх тий. Тийм байсан. За дөрмөн дээр өөр танд нэмж хэлэх юу вэ? За дөрмөн дээр одоо нөгөө намуудын улс төрийн намын тухай хуулиараа ч тэр энэ эмэгтэйчүүдийн оролцоог бол тэгтээ тэрийг ингэж орсон. Аль нэг хүүсийн тий гендрийн оролцоог одоо 40-оос доошгүй байлгана. Эрэгтэйчүүдийн эрхийн талаарч яригдлаа гэсэн. Энэ бол миний хувьд бол маш олдтой зүйл байсан. Би өнгөрсөн хугацаанд одоо эмэгтэйчүүдийн төлөөлөл 30-аас доошгүй байна гэдэг энэ зүйл залтаар бол хатуу зогсчихсан. Тэгтээ хажуугаар нь бас эрэгтэйчүүдийн эрхийн талаар бас их бодож ирсэн. Тэгээ эрэгтэйчүүдийн ингээд аль нэг хүүсийг тодорхойлж заалгүйгээр аль нэг одоо гендрийн одоо хүүсийн төлөөлөл 40-оос доошгүй байна гэдэг маань нэг талдаа бас эрэгтэйчүүдийн талаар боддог болж гисэн байна гэж ойлгож болох байна. За. Тэр нь их болтой. Ингээд дөрөв ингээ болохоо хийлээ те. За. Тэр хаа нөгөө улс төрийн намын тухай хуульд чинь заалт оруулаад 40% нэмэгтэйч байна доотлно гэдэг угаасаа хуулийн тийм заалт оруулсан юм билээ шүү дээ те. Би энэ улс төрийн намуудын тухай хуулийг бас хитрхи тийм одоо ухаалаг биш болчихсон юм. Хитрхи хатуу одоо статик гэж ярьдаг те. Ингээд нөхцөл байдал ингээд улс төрийн амьдрал, хүн төрөлхтний амьдрал, хувь хүний амьдрал ч гэсэн ингээд тааварлашгүй шүү дээ. Гэтэл зөвхөн их хурлаас баг хурлын гишүүн сонгогч нөхд төр ч одоо нөгөө их хурлын 4 жил тутам хуралдах гэдэг. Баг хурд байгаа хүн чинь бурхан болвол яах юм. Гад өөр улс төрийн ажил томилогдуулах. Элчин сайдаар томилогдуулах. Эрүүл мэндийн шалтгаантай болчуулах. Гэхдээ энэ үед яах юм дараагийн 4 жил үлдэх. Энэ намын удирдах дэд байгууллага нөгөө тэд нар чинь жирийн гишүүдийн дуу хоолой болж орж байгаа шүү дээ. Жирийн гишүүдийн дуу хоолой алдагдах гэдэг байна. Тэгэхээр би намын тухай хуулиудыг эргэж харах хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ энэ дотор чинь амьдралаас тасархай юмнууд их байна. Байна уу тий. Би тэгж бас харсан. Тэгээ намын тухай хуулиуд нэг үрчин танилцаагүй ч гэсэн тэр намын дөрмөнд ингэж хатуу орж ирж байгаа зарим нэг сөрөг нөлөөлөлттэй энэ ард төлөөллийн арчлалыг төлөөллийн арчлал сөргөөр нөлөөлөх үс юм асуудлууд бас байна. За
За тэгээд их хурлаасаа нөгөө баг хурлыг одоо сонгодгоо та бүхэн тий. Энэ дээр чинь нэг 400 хэдэн гишүүнтэй байж байгаа энэ чинь 595 ч гэлөө баг 600 болсон байлээ. Тий. 600 төгсөн байлээ тий. Ойролцоо доогоор 600 өгсөн гэж математикаар. Тий. Тэгээд энийг одоо яагаад эксхиулсан гол шалтгаан юу гэдгийг энэ баг хуралд дэвшиж байгаа улсуудын нэрсийг хэн хаанаас оруулдгийг. За баг хурал дэвшигчийн нэрсийг тухайн аймгийн хорон намын хорон дарга, дүүргийн намын хорон дарга, нийслэлийн намын хорон дарга нар тэ зөвшөлтсөд намын дарга тухайн их хурлаар сонгогдсон намын дарга оруулж ирдэг. Санал оруулж ирдэг. За энэ дээр нэмэх нь за энэ хүмүүс чинь болохгүй энэ өөр хүмүүс хоцорсон байна ч гэдэм энэ тохиолдолд заалнаас чөлөөтэй одоо нэр дэвшиж байгаа. Сая бол бас нэр дэвшилт бол нэлээл олон хүн дэвшлээ. Тий. Заалнаас орсон хүмүүс ч бас байх. Ер нь Монгол Ардын намын түүхэнд бол одоо тэр бодлого сөрөөд ч юм уу тийм ээ намын дарга оруулж ирсэн хүмүүсийн өөдөөс заалнаас орж ирээд дэвшигдсэн тохиолдол бол байдаг. Тэгтэх цөөхөн байдаг. Сая бол бас нэдэд олон хүмүүс орж ирсэн болов уу гэж бодож байна. Гэтэ тэр яг үндэ бол намын дарга л орж ирж уншиж байгаа утгаас биш тэр аймгийн намын хороонд даргын оруулж байгаа санал тавьж байгаа нөхдүүд дотор аймгийнхаа намын хороонд таалагдахгүй нөхдүүд одоо байх шүү дээ. Зарим тохиолдолд одоо мөнгө төгрөгөөр аймгийн намын хороонд зарлаа марлаа гэх хүн ч муудлаа ч юм уу тийм шум болдог. За Баянгол дүүргийн намын хорооны хувьд бол яг цэвэр дээрээс одоо хин нэгэн даргын ингэж энийг оруулаад өгөөч гэсэн тийм үнийг ч ороогүй. Яг одоо Баянгол дүүрэгт төрж өссөн ч гэдэм үү тийм Баянгол дүүрэгт ажил амьдрал нь холбоотой яг ийм тослог тийм хүмүүс энэ намын баг хурлын төлөөлөгчд нэр дэвснээр л онцлогд. Яг эмэгтэйчүүдийн бас ковотыг бариад ч тийм тийм. Анхан шатныхаа нэг чинь дарга нарын төлөөллийг оруулаад. Тий, тэгээд би тэр дээр бас өөрөө чинь буруу ойлгоч уу яа. Би нөгөө тэр юуны хурлыг ингээд явцсан ингээд телевизээр эхний өдөр болсон тэр хурлын явцыг ингээд харахад өөрөө ингэсэн байхгүй. Энэ нөгөө баг хуралд одоо энэ сум дүүргийн хурлын дарга нарыг оролцуулаач. Энд чинь халангуй нийслэлийнхэн бол энэ сумаас ч одоо бараг 10 20 дахин олон иргэдтэй ажиллаж байна. Энэ улсуудыг оруулаач гэсэн үг хэлсэн тийм. Тэгсэн мөртөө өөрөө эн чинь хурлын дарга мөртөө тэр баг хуралд бол явж л байсан шүү дээ. Би буруу ойлгосон юм тийм. Яг уу би зөвхөн үлцийн наран гэж дүүргийн иргэдийн хурлын дарганы тухай яриаг байхгүй. Би Монгол улсын өөрөө л тэр рүү орсон болохоос биш бусдыгаа орсоо гэж бодсон. Тэр нь ордгүй байсан юм байна тийм. Яг гэвэл хурлын дарга гэдэг чинь эхлээд төлөөлөгч болно ард түмнээсээ. За дараа нь төлөөлөгч дундаасаа хурлын дарга болж байгаа. Хоёр шатны сонгуульд ялж болж байгаа юм төлөөллийн ардчлалыг ард иргэдээ сонгогдож байгаа юм баггүй юу? Засаг дарга марга биш. Тий. Тэгэхээр засаг дарга бол төлөөлөгчдөөс хинч байж болно шүү дээ, тийм ээ. Хурлын дарга гэдэг бол ард иргэдээ сонгогчоод дараа нь төлөөлөгчдөөс ард иргэдийн төлөөлөлөөс ахиж сонгогдож байгаа юм. Энийг ингээд дүүргийн хувьд орхицсан байсан. Дүүрэг маань өнөөдөр хүн ам нь сум битэл аймгаас 5-аас 10 дахин өндөр байна. Тий. Аймаг гэсэн юм. Сум бол нэг 1000-аас 5000 хүн байх чинь тийм. Аймаг чинь нэг 25,000-аас 100,000 байх чинь. Гэтэл манай хотын чинь дунджаар 300,000 хүн хамтаа шүү. Гэтэл аймгийн хурлын дарга орно гэчихэд дүүргийн хурлын дарга гэж байхгүй тий. Гэхдээ яг орон нутгийн төлөөллөөс чинь орон нутгийнхаа хөнгөө болсон сумын орон нутгийнхаа төлөөллийг оруулж хүн төвлөр нь хөгжил очиж штэ гэдээ бас зөвлөдөө. Тийм үнцгүүд бас гарч ирсэн. Тэгээ таны санал дэмжигдсэн үү тэр? Дэмжигдсэн. Тэгтээ хотгоо дэмжигдсэн байлээ. Тийм үү. Тий. Гэтэ энэ чинь яг би ингээ өөрийгөө золиослж байгаа байхгүй. Хэрвээ би хурлын дарга өгөх юм бол би баг хурлаас хасагдана. Тий. Би тэр заалтыг оруулаагүй бол би байж л авахгүй хурлын дарга өгсөн ч гэсэн. Гэхдээ би бол энэ Монгол улсын энэ төлөөллийн ардчлалыг бэхжүүлэхийн төлөө ажиллах хэрэгтэй гэдгийг ойлгодог. Өөрөө тэр тухай бас нэвтрүүлгийн төгсгөл ярих гэж бодож байгаа хэрэгтэй ч тийм. Тий. За ингээд зүгээр над энэ манай үзэх сонирн байж магадгүй гэж бодсон. Энэ татвар ямар байдгийг танай жирийн гишүүдийн татвар ямар байдгийг баг хурлын гишүүний татвар ямар байдгийг удирдах зөвлөлийн одоо энэ гишүүний татвар ямар байдгийг. За би тэр удирдах зөвлөлийн гишүүний татварыг яг өндөө мэдгүй тийм. Өндөр байд юм шиг байлаа. За жирийн гишүүний татвар нэг 10-аас 15,000 төгрөг төлөөд жилийн. Тий. За тэгээд энэ хөдөө орон нутгт төр татвараа төлөх багс юм шиг. Хотод байгаа нөгөө манай ялангуяа Ахмад гишүүд маань татвараа төлмөр байна гэдэг ингээд айгу
тийм ухамсартай ёс зүйтэй тийм ээ. Та нар яагаад татвар байхгүй. Төлмөр шүү дээ ингээд. Тэгээ ингэж явдаг. За баг хурлын гишүүний хувьд бол улиралд 3 сая төгрөг өгдөг. Улирал. Би энэ дээр бас нэлээд ширүүн орж ирсэн. Өнгөрсөн хугацааны амьдралаас нэгдүгürt би өндөр байна гэж байгаа юм тий. За ер нь бол өндөрч тийм бага мөнгө шүү дээ. 3 сар. Над чиг би бол одоо тийм том дарга биш. Тийм ээ. Нөгөө жирийн инженер хүн шүү дээ. Тэгээд бид нар чинь нөгөө би чинь бас анхан шат чирнэ. Анхан шат одоо Монголд чинь сар болгоно л ямар нэг байдлаар хүн бурхан болж гин, хүүхэд төрж гин, баяр ёслол болж гин тийм ээ. Тэгээ энэ болгонд намын даргын хувьд бол намын гишүүд дэмжигчтэй төлөөлөгчийн хувьд очиж ажилладаг. Өөрөө энэ дүүргийнх намын дарга юм уу те? Хорооны намын орон дарга Бэси. Одоо бол дэд дарга 14 дэх хороо байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэрий чинь бас жирж явах чинь бас л хүнээс хөдөлмөр гардаг. Санхүүгийн хариуцлага хүлээн. Гэтэл энэ өнгөрсөн хугацаанд баг хуралд ингээд тооноор дарга нар ингээд би өнгөрсөн хугацааны дарга нарын алдаа тэр юм л гэж харж байна. Айгүй олон хүмүүс ингэж баг хурлын гишүүдэд баталдаг дүрмтэй бас байсан байхгүй юу. Тэгээ эн чинь бас сөрөг нөлөөлтөө. Тэгээ би сая дүрмэнд энэс болоод бас санал оруулсан. Зөвхөн намын их хурлын гишүүн байсан хүнийг намын баг хурд сонгооч. Тэгээ хамаагүй одоо хинч тоод сонгохгүй, нохойч тоод буцахгүй гэмээр л хүмүүс зарим үед ганц нэгээр орж ирнэ. Хөвчлээ яг мондөг хүмүүс орж ирнэ л дээ. Намын улсын хурлын гишүүд юм шиг. Тэгэхээр энэ төлөөллийн ардчлал дээр би намын доторч дээр одоо улс төрч дээр бол нэлээд онцгой гарч ажиллаж байгаа. Тэгэхээр энэ ялангуяа татвар хураамж дээр бид нар ингээд айгүй ухамсартай ингээд те намаар төлөвлөсөн хүмүүс чинь ингээд бүх юм ингээд яг ингээд дөрмийн дагуу төлчихдөг. Гэтэл нөгөө тооноор орж ирсэн хүмүүс маань нам баг хурлын гишүүний татвар төлөөчдөр алга болчихдог. Намын улс төрийн ажилд очихоор юу хуцаа солиороод улс төрийн юм нам яриад байгаа. Би бол одоо төрийн том дарга байна ч гэдэг юм уу тийм ээ. Иймэрхүү байдлаар хандчихсан түүх тохиолдож байгаа. Би нөгөө дарга дээр нь очиж чи яхаараа энэ жирийн улс төрийн ажилтнуудыг загиндгийг намын нэр хүн дээр ажил албан тушаал авчаач гэдэг. Бөө хэрүүл болж авч өгчээсэн тохиолдол байгаа байхгүй. Тэгээд тэд нар маань эргээд баг хурлын гишүүдийн чинь өнгөрсөн хугацаанд дарга нар чинь сум хөдөө ор алслагдсан сум орон нутагт ажилласан. Тэгэхэд бид нар бүгдээрээ өөрсдөөсөө мөнгө гаргаад тэр хөдөө орон нутагт ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхэд намын ингээд доод чатнаас явсан дарга нар тэр ингээд өмчөөр очиж хөдөө орон нутгаар явж ажиллаж хахад нөгөө тооноор оржсэн нөхдүүд байхгүй. Тэгээд ийм мэтлэн одоо сөрөг нөлөөлөл эргээд нөгөө намын баг хурлын гишүүн болоо дараагийнхаа ажил албан тушаал руу явсан том дарга нар намын эргээд намын байгууллагатай үйлчлдэг ийм үүргээ гүйцэтгэдэг ийм сөрөг нөлөөллүүд байсан учраас нэлээ саяны хуралд бол энэ тал дээр бол нэлээ шүүмжлэлтэй хандаж оролцсон. Ер нь өнгөрсөн 4 жилийн баг хуралд бол би энэ тал дээр бүх хурал дээр нэг ярьжсэн. Энэ тооноор оржсэн нөхдүүдтэйгээ янзлаач. Энэ за энэ татвар байна шүү дээ. Энэ нэг одоо дансанд энэ төв нам дээр цуглардаг юм уу? Эсвэл одоо хороо дүүрэг хаа байдیں۔ Тэндээ цуглардаг юм уу? Яадаг юм? Хуучин бол хороо дүүргийн намын хороо, аймгийн намын хорон дээр цуглах боломжтой байсан юм. Одоо намын тухай хуулийг бас нэг сөрөг нөлөөлөл нь төв нам дээр цуглаад тэгээд энэ доошоо буухт манай нэг Монгол улсын нэг эдийн засгийн засаглалын нэг юм сөрөг талга. Төвлөрчөөд буцаад буухт ингээ нэг паразит чимэгч нар н ороод ингээ доороо очихтой. Юу ч үлдэхгүй байна. Үлдэхгүй байна. Хосон гэж ярьж штэ. Тэгээ би энэ Монгол улсын эдийн засгийн тогтолцоо айгүй дург байгаа штэ. Монгол ардын энэ намуудын тухай хуулийн шиг гэж улс төртөг ажиллах болцсон. Энэ тал дээр жоохон шүмжлэлтэй ханддаг. Эдийн засгийн үед тийм ээ. Инженер эдийн засгийн үед тогтолцоо хөрөнгө оруулалтын асуудлууд нэлээд шүмжлэлтэй. За одоо хоёлаа одоо таны өөрөө чи яг эрхэлж байгаа ажил мэргэжлэр нь та дээр нэг 10 гаруй минут байна. Энэ хооронд ингээд яриад хөрөлдөө гэж ингэж бодлоо. За тий. За та уул уурхайн инженер эдийн засагч гэж байна тий. Та бол энэ бас би таны одоо фэйсбүүк дээр дагдаг найз чинь тэгээд уул уурхайн талаар нэлийн шүүмжлэлтэй хандж яадаг. Тийм ээ. Уул уурхай маань одоо яагаад Монгол улсад бидний одоо хүсэж байгаа шиг ингэж хөгжиж улс орноо чирж явж чадахгүй байна. Би бол уул уурхай чирж явж чадахгүй байна гэж бодохгүй. Одоо бол чирж байгаа тийм ээ. Тий чирж байгаа. Зүгээр улам их чирээсэй л гэж бодлоо. Улам их чирээсэй гэж бодож байгаа. Уул уурхайгаас орж ирсэн мөнгийг энэ улс төр ард иргэд маань зөв зарцуулах гэж бодож байгаа. Яагаад ард иргэд гэж бол ард иргэд энэ дээшигээ төлөөллийн арчлаар сонгож явж байгаа улсын хурлын гишүүд эдэртэй одоо төлөөлөгч нөртөө сайн захих хэрэгтэй шүү дээ.
Та нар энэ төсвөө зөв зарцуулаач гэдэг. Өнөөдөр улсын төсвийн бараг 30-аас 40% уул уурхай гэж байгаа боловч Монгол улсын эдийн засгийг бараг 100% уул уурхай хасараад байна. Чин шууд уул уурхаас орж ирж байгаа орлогоор л ярьж байгаа болохоос уул уурхайгаас орлого олоод ингээд дам ажил хөдөлмөр хийгээд улсад татвар төлж тооцох юм бол бараг 100% энэ байгаль орчны салбар тэр чигээрээ бараг 100% уул уурхайгаас л орлого олж байгаа шүү дээ. Тэгээ гэх мэтлээ ингээд уул уурхай хоёрдугаар уул уурхайхаа салбарт өөрөө их шүмжлэлтэй ханддаг нь үнэ. Ягдгүй л уурхайчд ингээд нэг ийм өрөөнд орчоод өөрөөсөө гомдон төр зэсгтэй гомдон ард иргэдтэй гомдоо суучдаг. Бид нар гадагшаа гарч ард иргэдийн дунд орж ард иргэдтэй ажиллаа ойлгуулж ажиллах хэрэгтэй. Тэрнээс ард иргэдтэй мэдээлэл хүргээгүй байжж өөрийгөө ойлгоогүй байжж төр зэсгийг бидрийг ойлгуулж өгсөнгөө гэж гомдохгүй, бусдыг ойлгуулж өгсөнгөө гэж гомдохгүй, бусдыг ойлгосонгөө гэж гомдож болохгүй энэ уул уурхай салбар. Тэгээ уул уурхай салбарыг яг үнэндээ бол уурхайчд удирдахгүй байна. Эрх зүйчд, орчуулагчд одоо санхүүчд удирдах чинь. Санхүүчд гэж яг ярил бас эдийн засгчд биш. Зардлаа удирдах чадахгүй байна. Уул уурхайн зарлал өсөлт, уул уурхайн салбарын өгөөж өмнөөс илүү байх хэрэгтэй. Өнөөдөр Монгол улсын босрлын яам өртгийн эдийн засгч буюу салбарын эдийн засгчийг бэлтгэхэ байсан. 90 оноос хойш тэрвтэл улс төрийн эдийн засгчийн мэргэжлийг халтсан шүү дээ. Улс төрчд нь эдийн засаг мэдхгүй санхүүчдийнхээ өгөөнд орж байна. Санхүү гэдэг бол зөвхөн мөнгө урсгалыг болоод өнгөрцснийхэн дараа нэгэнт болоод өнгөрцнийг буцаах боломжгүй юм гэж бүртгэдэг шинжлэх ухааныг санхүү гэж. Эдийн засгийн шинжлэх ухаан бол төрүүлж тооцоолоод өртгөө тооцоолоод бүхэмээ тооцоолоод төсөөлөөд ингэж төлөвлөдөг шинжлэх ухааны эдийн засгийн шинжлэх ухаан. Монгол улсад бол эдийн засгийн шинжлэх ухаан бүх шатандаа хөгцсөн байна. Монгол улсыг сангийн яам удирдахсгүй, Монгол улсын эдийн мөнгө урсгалыг эдийн засгийн хөгжлийн яам удирдах хэрэгтэй шүү дээ. Гэтэл өнөөдөр дүүрэг өөрөө өөрийнхөө төсвийг олж байгаа. Нийслэлдээ чатныхаа нийслэлийн төсвийг өгч байгаа. Дахиад улсын төсвийг бүрдүүлж өгч байгаа. Улс нь өнөөдөр төсөв тасарчлаа гэд доод чат нь өөрөө өөрсдөө нөгөө бор хотоодоо болгоо явж байгаа. Бүгднийг нэгэд гацаач. Тэгэд доод ажиллаа зогсоож идээд төсөв бүрдүүлдэг. Одоо юу гэдгийг өвөө нь хүүхэд нь аавынхаа сарын хэрэглээний мөнгө өгч, жилийн хэрэглээний. Өвөөгийнхэн жилийн хэрэглээний мөнгө. А гэтэл өвөө нь яг уу би нөө айл өрхөөр төсөлж байгаа. Өвөө нь манай бусад хүүхдүүд мөнгө өгөхгүй байна. Тэгэхээр одоо ачгүй чи одоо над цалингаа хэрэглэхэ бол зогсоо гэж зартасчих байгаа. Тэгээ бүр зарим тохиолдолд ингээд цалин хүүхдийнхээ амьдрал ахуйд хэрэглэх мөнгөийг хүртэл ингээд авч хэрэглэж байгаатай л ижилхэн эдийн засгийн тогтолцоо бол манай Монгол улсад байх. Энэ аяг маш хортой байна. Одоо төсвийн хэмнэлт гэхээр монголчууд эдийн засгийн мэдлэггүй нөлөөлж байна. Яагаад тэгэхээр төсвийн хэмнэлтээр 10 ажил хийх байсан бол зардлаа буруулж мэдгүй болохоор 3 ажлыг зогсоочж байгаа байхгүй. Одоо энэ оюун эрдэнэ сайдын ажлыг зогсоочсон. Тэр зөв ажлуудын бурууг нь зогсоох хэрэгтэй шүү дээ. Тэр буруу мөнгө төгрөг гэдгээд хулгайцлыг хийх гэдэг бол зогсоох хэрэгтэй. Гэтэл явах ёстой ажлыг зардлын тэр шатхууны зарцуулалтын ер нь аливаа одоо ялангуяа үйлдвэрлэлд бол тээврийн зардал бол дунджаар 60% эзэлдэг аль салбарт. Тээврийн зардлын ахиад 60% шатхууны зардал эзэлдэг. Ийм байж байгаа. Тэгээ энэ бол юу гэсэн үг вэ? Бид нар ийм өртгийн эдийн засаг тооцдог энэ салбарын эдийн засгч мэрэгжлүүдээ энэ бүх салбарт ахиж сэргээж үйж Монгол улс бол зардал багтай ашиг ихтэй ийм улс болно. Өнөөдөр бид нар зардлаа тултал нь өсгчөөд балга ашигаараа хуваах гээд эмч багш одоо энэ галс өнөөгч цагтаа нарын цалинг маш бага байна шүү дээ. Бид нар зардлаа зөв бууруулад бага зардлаар дэвшилтэт технологи нэвтрүүлээд ингэх юм бол бидэрт хангалттай энэ багш эмч энэ нийгмийн үйлчилгээний ажилтнууд энэ босрлоо бид нар хангалттай өөдөн татах боломж байх. Уул уурхайн салбарт ч. Яг ясн дээр уул уурхайн салбарын ашиг бол зардал дотор явж байна. Тэр зардлын өсөлт дотор хулгай явж байна. Бид нар өнөөдөр цахилгаан дэвшилтэт технологиос айж энэ технологи мэдхгүй удирдлагууд технологийн энэ шинэлэг одоо инновац оруулаагүй ус болоод манай зардал өсөлж явж байна. Өнөөдөр Багнуурын уурхай 1 тонн үрсийг 60,000 төгрөгөөр өнгөрсөн зууны цахилгаан хоног хөрөмжөөр үйлдвэрлэж байгаа. Гэтэл манай орчин үеийн сүүлийн үеийн уурхаанууд 1 тонн үрсийг хамгийн багадаа улсын уурхай нь 80-100,000 төгрөгөөр, хувийн уурхай нь
160-аас 300 мянган төгрөгөөр үйлдвэрлэж байгаа. Яг ясван дээр бид нар хэрүүл оруул хийгээл энэ хэдэн улсын уурхаануудаа аягүй сайн хямж чадчих байгаа байхгүй юу? Хулгайг нь гаргаж ирж байна. Энэ хувийн ялангуяа хувьцаат компаниуд дээр асар өндөр зардлаа өсөлтүүд ажиглагдаж байгаа. Тэр зардлын өсөлтөн дотор манай энэ улсын хурлын гишүүд байх шүү дээ. Бүх энэ хувийн уурхаануудын дардалт нь манай улсын хурлын гишүүд. Бүгдээрээ одоо бол нэг 2-3 компани ийм барлагал болцсон байна да манай улсын хурлын гишүүд чинь. 3 компани шүү дээ чинь МСС бод Жанкогод. Гэхдээ компанийнхаа ажилчнаар ингээд улсыг хурлагддаг улс нь хуваагдчих шүү дээ. Тэгэхээр бид нар жоохон прагматик ийм шудраг баймаар байна. Инженерүүдийнхаа үгийг сонсдог ийм улс байхгүй бол салбарынхаа мэргэжлийн үгийг сонсож зардлаа бууруулдаг ийм зөв зардлаа удирддаг ийм улс байхгүй бол болохгүй. Одоо би энэ дүүргийн хурлын дарга болчоод нэг юм ажиглаж байна. Хот нийтийн аж ахуй дээр ингээд зардал өсөлт. Гэт дарга нар нь шатхуун тээвэр шатхуунаар одоо дотоод шаталтад хөдөлгөөрөөр ажилтдаг л техник мэдчихэж байна. Тэр батарейтай хогны машин оруулж ирээд одоо та иргэд сард 300 мянган төгрөгөөр бид нар шатхуун хийж машинд явж байгаа шүү дээ. Цахилгаан тоног төхөөрөмж сард хэдэн төгрөгийн зардал 30 мянган төгрөгийн зардал. Зардлыг бид нар 900% болгож байгаа. Цахилгаан машин хэрглэж байгаад бид нар дотоод шаталтад хөдөлгөөртэй бензин машин хэрэглүүл яг уу бидний зардал логистикийн зардал 300% өсөх нэ 900% өсөж шүү дээ. Тийм айхтар одоо энэ мэдлэг босролгүй гайвал улс орондоо яарна гэж хөрөмж байна. Тийм. Та ч бараг эхнээс нь яриад эхэллээ. Би одоо яг таны харж байгаа алба иргэдийн одоо Баянгол дүүргийн иргэдийн хурлын иргэдийн төлөөлөгч хурлын даргын чинь хувьд би бас асууя гэж бодож ирсэн. За та энэ албыг аваад жил гаруй болчихлоо тийм ээ. Урд нь ч та мэдээж дүүргийнхээ иргэдийн төлөөлөгч энэ төр байсан тийм ээ. За энэ одоо энэ чи одоо баг хамгийн анхан шатны нэгжүүд одоо манай төрийн одоо иргэдтэйгээ жинхэнэ харьцаж байдаг хороо тэгээд одоо дүүрэг тийм ээ. Тэгэхээр энэний маань одоо чадвах үнэхээр одоо энэ та бүхэн өөрүүлсэн энэ ачаага та нар зөв хийж чадж гэнэ үү? Боломж нь байна уу? Яаж харагдаж байна? За би энэ өөрийнхөө мэрэгчлэр бол гадаад улс орноор нэлээд явж доо. Макро эдийн засгийн хувьд татвар технологи орчныг судалж байна. За хурлын дарга болоод бас нэг 2-3 улстай очиж одоо туршлагыг харлаа. Манай Монгол улс чинь санхүүгийн загвар нь ийм байгаа байхгүй юу? Ийм дангацсан архитэ хөгжиг. Дээдхэн том юм бэ? Дээд нэм том толгойтой хүлгүү. Манай хороо ямар ч хорооны цэцэг дараа ямар ч их мэдлэх шүү дээ. Хооронд иргэдийн нийт орлож байгаа. Нөхөр болд яах вэ? Шууд очиод өөрөө шийдвэрөө гаргадаг. Ийм нэг ч байхгүй. Иргэд шууд оролцдог. Ганц амьдрал ахуйгаа шууд өөрөө шийддэг тийм. Энэ ямар ч их мэдл байдгүй. Энэ манай доктор сүрэн дарга өөр ханга яг орон нутагт хэцүү байд юм шиг нөгөө ард иргэд маань бас нэг тийм шийдвэр гаргах төвшөнд мэдлэг боловсролын асуудал байдаг шүү. Энийг авчид улсын хурлын юу бах та бүлгийн дарга бах та бүгдийг авчид улсын хэмжээнд болох. Өнөөдөр хороо ямар ч эрх мэдлгүй бүр муудсан хороондох засаг дарагт иргэдийг төлөөлж үүрэг өгдөг иргэдийн нийтийн хорлол ямар ч мэдрэмжиг болцсон эрх мэдлгүй. Гэтэл Германд Шонофельд дүүрэгт 20 мянган хүнтэй Шонофельд дүүрэг гэж авч шүү дээ. Манай нарны хороолт ажиллах нь маш том санхүүгийн эрх мэдэлт. Гадаадын засгийн газар нь санхүүгийн эрх мэдэл багтай, хороо санхүүгийн эрх мэдэл асар өндөрт. Өнөөдөр бид нар нэг хорооны нэг тоосох бяцархад хорооны засаг дараа сольж чадахгүйгээс болоод дүүрэг нийслэл улс гэж явуулчихж байгаа. Гэхдээ нөгөөх нь бууж ирэхээр улс нь бууж ирж солихтой явах хөтер тэр эвдэрхий тоосох дам тэр замыг хэдэн мянган тоосхыг сольжиж штэ. Ингээр чи нөгөө Монгол улсын эдийн засгийн өгөөж гэж хөрөнгө оруулалтын өгөөж гэж юм өгчөж байгаа байхгүй. Хэдэн мянгаараа өгч штэ. Энд ч бүр байж боломгүй тийм асуудал واخгүй юу. Тэгэхээр бид нар нэг тоосог хорооны засаг дарга эрх мэдэлтэй байж байгаа солиод үлдсэн хэдэн 100 мянган тоосгоор яах вэ? Бид нар эмч нараа багш нараа цалингийн нэмж болж байгаа. Тэгэхээр бид нар одоо энэ санхүүгийн мөнгө урсгалыг удирдах байгаа эрх мэдлийг сангийн яамнаас шилжүүлж бид нар эдийн засгийн хөгжлийн яамд өгсөн. Эдийн засгийн хөгжлийн яамд байгаа нэгтлэнгуудыг оронд эдийн засгч нар очих хэрэгтэй. Ялангуяа өртгийн эдийн засгч нар, салбарын эдийн засгч нар очиж энэ Монгол улс бол хөгжнөө.
хөгждгүү маа гэд бид нар муудахгүй байх боломжтой. Ер нь нэлээд юм олж харж байна. Уурхад байсан асуудал бол эдийн засгийн асуудал бол төрийн механизмд ч гэсэн байна. За хоёрдугаар манай төлөөллийн ардчлалыг хангаж байгаа нь ард түмний төлөөлөл болж байгаа энэ юм бол үнэхээр бэлэг тэмдгийн шин чанартай. Ерөөсөө тэр одоо ерөнхий сайд засаг дарга шатныхаа засаг даргаыг л ингээ харсан ба шүү дээ. Хурлын төлөөлөгчд нь цалин байдгүй. Хуучин байсан тий. Гэхдээ хуучин байж болох байсан юм билээ. Болдог байсан юм бэл. Тэгээд тэрийг өөрсдөө шийддэг. Одоо бол байхгүй. Тэгээ улсын хурлын гишүүдэн цалинтай. Ижилхэн тэгж ярих бол бид нар задгаа гадарга дээр одоо улсын хурлын гишүүдээс удаан хугацаагаар нохоо муур ард хэрэгцтэйгээ хүртэл ингээл харьцал нөгөө би нохоо муур гэдэг нь манай хорооны нохоо залбин одоо гадаа байдаг нохоо муур хүртэл намайг таньдаг байхгүй. Ингээ ажилтдаг. Бид нар ямар ч хөдөлмөрийн үнэлэмж байхгүй. Тэгээ би энэ талаар одоо маш олон жил ярьж байна. 4-5 сүүлийн хэдэн жил бүр илүү ярьж байгаа. Тэгээ одоо харин энэ манай зандан шатар дарга эрэг жилийн төсөвт бол та бүхэн энийг одоо тий хуулийн дагуу эрх зүйн дагуу оруулах боломжтой болгож өгнө гэдэг амласан. Би энд бол маш итгэж байна. За амар хувьсгалын дарга улсын хурлын дарга багт одоо шинэ одоо улсын хурлын дарга юм болох нь. Амар хувьсгалын дарга энэ Монгол улсын санхүүгийн тогтолцоог өөрчилөө. Доошоо ирэх мэтэлтэй болгох. Удирдлагын хэтвлэрлийг бууруулъя гэж юмарч. Одоо нийслэлийн захиалагчийн хяналт гэж нэг алба байгаа. Доошоо оруулсан хөрөнгө оруулалтаа сая 500 мянган хүн тэр нэг 30-40 хүн бол яаж хурж үйлчлэх юм бэ? Дүүргүүд рүү хороргоо бүр болох хэрэгтэй шүү дээ. Дооч хатаа бид нар чадахжуулаад ингээд жоохон сэрэг толгойтой болмоороо Монгол ус. Одоо бол ингээд бүх юм ингээд нөгөө өөр дээр төвлөрүүлсэн нөгөө засгийн газар нэг баян хүнийг балаг тойрохгүй гэдэг шиг тийм засгийн газартаа доогоороо нэг ямар ч санхүүгийн эрх мэдэл тийм байхгүй нэг юм гөлдөөсөн гөлбөөсөн л нэг тийм нөгөө ухаангүй нойн дургшгүй алавт гэдэг шиг тийм төрлийн тогтолцоо байна. Энийг бид нар энэ цаг үед л засах хэрэгтэй. Тийм байна. Тэгээд энэ би бас нөгөө танай дүүргийн дарга байсан нөгөө засаг дарга байсан би л одоо гişүн болцсон маа. Одон той дарга биш. Биш хаавуулын. Алдарж авахлан даргатай бас. Зөв. Бас ярилцлага хийж яхад яг л наадах гэж ярилц. Даашаа тэр танай дүүрэг хороо битгээл дүүрэг нь ямар ч юу юм байл шүү дээ. Их мэдлэг өгчлээ шүү дээ. За ер нь бас маш муу шүү. Тий тэгж илээ тий. Гэхдээ бас нөгөө огт ирэх мэдлэг үг биш. Гэхдээ нэг ингэж байгаа. Нөгөө хүн амын орлогын албан дотор одоо нэг бууны албан дотор гүд оргуулын орлого тий яадаг тий. Тэрнээс нь тэгээд та түрүү ярьлаа шүү дээ. Аав ойдргээд аваа явчихдаг тий. Тэгээд тэр нэг аваад явах нь хаашаа зогсоочдөг байхгүй юу? Зогсоочдөг. Тэгээ бүр авахгүй авчихна. Тий чи бид нар чинь бас ард иргэдтэй яг ясам дээр хамгийн нөгөө дөрөвний минээс хөрөнгө оруулалтаа өгөөчтэй ард түмэндээ ингээ нөгөө байнга хажууд нь ингээ загнуулаад ажил хийж байгаа хүмүүс чинь бас арай зөв юм хийгээд байгаа хүртээмжтэй. Тэгээд нэг улс руу очиод тэр алсаас тэр нэг саран дээрээс л дэлгэрүүл хөрөнгө оруулалт шийдээд байгаа юм л та. Улсын орлол морлог гэж тий. Уг нь ингээд тэр чинь бол төсөв бол анх одоо нөө зохиохтой ингээд таанаас доороосоо ингээд яваад дээшээ хурд орч батлагдж байгаа шүү дээ. Тэгээд таанаас өгсөн санал мал чинь замдаа хийгдэлвэрэл тэгээд янз бүр тэгээд тэр улсын хурд дээр чинь тэр нэг 100 хэдэн хүний чинь тэгээд ус нөлөвсөн дондоо урсчдаг юм шиг л шүү дээ. Маш энгийн үг хэллэгээр ярьлаа шүү дээ. Бас нэг төр мөрийн юмар ярил бас ойлгомжгүй байж магадгүй. За манай нэвтрүүлгийн цаг өндөрлөө. Баярлалаа танд хүрэлцэн ирж бидний асуултанд хариулсан. Тэгээд энэ намынхаа их хурлын талаар бас их эрэг хэм одоо ямар ч хэлсэн тийм үнэн боддоор л хэллээ тий. Үнэн боддоор мэдээлэл өгсөн. Танд баярлалаа. За зарим дарга нараа шүүмжлээ хийчлээ шүү. Ингээд таны цаашдын ажилд өндөр амжилтыг хүсье. За маш их баярлалаа. Энэ төрийн анхан шатны нэгжүүд чинь бас нэг хэвлэл мэдээлэлд ярилцлага өгөх эсвэл тоож хэвлэл мэдээлэл ярилцлага авах нь их баг. Тэгээд ингээд сайхан нээлттэй зовлон жаргалгаа ярих ингээд бас нэг 10 минут ч гэсэн болсон. 10 минутанд бас хүргэх боломжийг олгосон танд маш их баярлалаа. Танай хамт олд маш их баярлалаа. Баярлалаа. Үзэгчтэй манай өнөөдрийн нэвтрүүлэг өгөр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтараа түр баяртай.